эмтэс төллүүлч байна. тогтун байх нь гол төлхүүр. Загхагч Ryan Holiday. Орчуулсан Ариун болтын оюунзул. Намайг уншсан Баццхийн пүрэв даваг. Урд чадвар эрх чүлөө аз жаргал амраамглан огох тэмцэл зүтгэл ага уул хэрэгэн ариун билээ. Эфектед. Өмнөх үг Манайдны 1-р зууны Сүлчвийн Ромын хамгийн нэрнөлөө бүхий хүн амьд ахуудаа хамгийн агваж үжигин цохолж гээдсэн Нэм мэрэгэн филосовч Луциус Анне Синека ажлаа хийж цохож байв. Гэтэл гудамжнаас чихдүчрм дотраар зам чимээ хатна. Ром угаас дуу чимээ ихтэй хотч Синекагийн суугаа газар ялангуяа төм төжигнэж бом бучгинсэн хэнгэрэг хаграм шуугантай аж. Доод давхурд тамирчид хүнд төмөр унгаан дасгал хийж гэнэ. Барилч хөгшин бүдүүн ирсийн норог гнэтэн. Хүмүүсийн сэлж буй ус цалиглах сонсгдэн. Гадаа үүтэнд халаасны хулгаачиг баривчлан өвмэн тэгдэн. Сүх тэргүүд чулуун зам дэргүүр пижигнүүлэн өнгөрч мужанууда алхадаас тачигнулж. Наамад шид зарах хэд бараага чанга дуугар магтан хашгарцгаан. Хөөхтүүд энеэлтэн тогснө. Ноход хоцсон. Цонхны цаадх дуу химээч ши ямаа. Синекагийн амдрил сүрч байсант гол учравай. Тэр араарааса хөвürсөн хямралтай нүур тулсан хэрэг. Гадаадын өмн самуунаас мөнг санхүүд нь аюул нүрлээд байлаа. Бас хүү үтэлж хөвширснөөч тэр мэдэрч байлаа. Өсөнд дайснууд нь түүнийг уструусах хавчин гаргаж, Неронтой ам мөрийсэн тул Эцэн хаан үг хэлэх төдийд толгоогоо алдаж мэдхэрвэв. Завгүй амдэрлийнхаа өнцгөөс бид энэ бүхнийг харвал хямгаач ямарч зүйл хийж бүтээхэд таатай орчин нөхцөл байгаагүй гэдг нь илэрхий. Бодод сэтгэх, зохион бүтээх, бичиж төрөх, оновчтой шийдвэр гаргахад төхөм үгүй. Эзэнт гүрэндэх энхүү дуу шууган өмнө самон Сенекагийн нэгэн найз нэг таа хэлсэнчлэн сонсох чадвараач чигш хэд хүргэн байв. Гэсэн ч нэгэн шалтгааны улмаас эн энэ дүр зураг шүтэн бишрэгчдийн Аазгаг олон зууны туршид хөдлөгс юм. Энэ бүх эмх замбраагүй л хайхран тэр шилдэг бүтээлээхэн зармыг тэнд төрвсөн билээ. Саад бэрхшээл хүнд хүч өрөдг хүлэгдсэн тэр хүн солиорчголгүй. Харин ч тэр өрөөнд сар ухаанаар бодож сэтгэн хурц шийдэмгий, уран нарийн ухаанаар сая сая оншигчтэд хүрэх цоогн хүний олж таних Үнэн мөнийг хүндэн өгүүлсэн эсэ бичих амар амгалан хэрхэн олсон байж таарахв? Шенека Энэ бүх зүлийн эсрэг би зүрх зөргөө чангалсан химэн мөнөх найз та тайлбарласан нь би. Би оюун ухаанаа хүчлэн төвлөрүүлж өрөөсөө бусад зүйлд сатар чадуурхас сэргийлдэг. Хэрэв дотоод сэтгэл минь өмөрхгүй л бол гадаах бүхэн их заха алдсан ч яах вэ гэж тэрвэр бичсэн. Бэтэ үнэгэл хүсэмжилдэг үү гэж юу? Ямар их хатуужил вэ? Юутай хүчтэй төвлөрөл вэ? Ямар ч бэрхшээлийг үл хайхран орчин тойрноосо тасраад хүссэн үйдэ хаанч өөрийнхөө чадварыг бүрэн таачлах гэдэг ямар сайхан байх бол? Хичнээн ихийг бүтэн гэж ямар их аз жаргалтай байх вэ? Хүнд отод амар тайвныг бий болгож чадвал хорво ертөндсөд таанад чин тэгдэж байлаач Саруулаар сэтгэн сайн ажиллаж, сайхан байж чадна гэж Сенека болон стоик философиг дагагчид үздэг. Магтал сайшаал занал сүрдүүлэг бай, гимгүү дөнгнөг хоосон чимээч бай. Элдэв шугаан чамд хүрхгүй. Ямар ч үгэнд чи автахгүй байвал амар тайвныг олсон гэдэгт итгэлтэй байж болно хэмээн Сенека бичжээ. Ингэж чадсан л бол хинч ухааны самурсан эзэн хаан байлаач Сэтгэлийн альва хөдлөлд өмөрхгүй ямар ч занл хийлдэж сатаарахгүй байж чадах хагаад одоогийн цаг мөч бүрд амьдрын энэ бол өөр өөр цаг үед амьдэрч байсан анх хондоо үзлэг намладаг асанч эрт идвэгийн философичд адилхан туу нэгтгээр зөвшөөрсөн хүчрхэг ыр бусын санав лээ та манай ерний өмнөх 500 онд күнзийн дор суралцдаг байсанч Эсвэл 100 жилийн дараах эртний грэкийн филосовч Демокритын шав байлаач түүнээс нэгэн үеийн хойно Эпикурын цэцэрлэгт сууж байвч ялгаагүй дүлгүн тэнүүн байж өмөрн самурахгүй тайван тогтун байхыг уриалсан эрс шийдэмгийн энхүү туудлыг сонсох байв. Үүнийг буддист нэршлэр Опекха гэдэг. Муслимууд Аслама хэмэзхэн. Еврейчүүд Хилтавут гэн. Арчунад ачны тухай төөл Бохагавад гитагийн дэд бүлэгт Самат Ван буюу сэтгэлийн тэнцвэр мөнхөд нэгэн хэмд байх амар амгалангийн тухай бичжээ. Грекчүүд харин эй тимие ба эсухиа гин эпикурчуда атараксиа гин христчүүд эквамени таскилцдаг. Англаар стилнис буюу тогтун байх үг гин. Дэлхийн ертөнцийн тойрон эргэж байхад тогтун байх Ухаан жолоого алдалгүй үйлдэл хийх. Шаардлагатай зүйлээ л сонсох. Гаднаач доторооч өөрийн хүчлээр амар амгалан цогцлоох. Дав үегэд логист хүрэх. Бурхны үг, зам мөр. Буддизм, эстойссм, эпикурейзм, христийн шашин, эндүйсм. Энэ хүү дотоод амар амгалан тогтон байдлыг үр бүтээлтэй үйл хэрэг. Аз жаргалтай амьдралын төлхөө амгийн чухал тэд хэмээн эрхмэлтгүй философийн үзэл шашин шүдлэг үгүй эрдний эрдэнц юм бүгэй л мэрэгэн ухаан хүлэн зөвшөөрч байхад зөвхөн монхог хүнл үүний өнэ талаар сонсгос татгалцах бизээ үдиртгал Тахтун сэтгэлийн дуудлага ч химээгүүхэн ирдэг. Орчин үеийн ертөнц харин эсрэгээрээ химээ шүгэ нард өөрэн. Синекагийн цаг үеийн хүмүүстч байсан тарнир хийх химээ. Ховжив, нууц хойволдан дотогтөмцлөөс гадна бидний амьдралд машины дуудтог хогчм, утасны сэрвүлэг, олон нийтийн сүлжээс ирэх сонордуулаг, цахилгаан хөрөө, онгоцны химээ бүй. Хов ховсглын асуудлууд ч тааж давшгүй. Ажлын талбарт өрсөлдөгчдөө хүч түрэн орж ширнэ. Ширээн дээр бичиг цаас аваарч шуудгийн хайрцаг зурвсаар дүүрнэ. Холбоо барих одоо амархан болсон тул хэрүүл маргаан тасрахгүй. Хямралын тухай мэдээ мэдээлэл байж байх бүхий л дилгэцээр бидний бөмбөгдөнө. Дилгэцүүд ч хаа сайгүй. Ажлын Ач ачааллаа бид тойлдн ядрах хагаад да энэ бүхэн туусна гэж үгүй. Бид хоолоо хитрүүлж шимтгийлэ багтуулна. Дэндүү их мэдээлэлтэй хэд завгүй харилцаанаас залгсан бас ганцаардсан байд. Зогсох хүч хүнд байгаа билээ. Бодож дунгаах цаг бий билүү? Амдирчгүй цаг үеийн мана чимээ шууган сатаруулах бүхэнд автахгүй хүн гэж байх уу? Орчин цагт энхгүй зовлон том хүрээ хамран зайлах харахгүй мэт болсон ч чухамдаа ийм асуудал өргөлчід байсаар ирсэн. Аниргүйг цогцлоож дотоод өмнөө дарах Аюу ухаанаа тогтоож сэтгэл хөдлөлөө ойлгох, бие махбод зохирхно ямагт хэцүү веснийг түүх харуулна. Өрөндөө чимээгүй ганцаар суух чадваргүйгээс хүн төрлөختний бүхэл асуудал үүдэн гардаг хিমэн. Блез Паскаль 1654 онд хэлжээ. Өргөн уудам тала, алс хол зайгаар тусгаарлагдсан өөр өөр газарт тус тусын замналаар хөгдсөн философийн үзэл санаанууд Амьдралда эдсэн болохын тулд тогтун байж чийртэй өвмëntэй ямарч орчин нөхцөлд амьд гарч өсөн дэвжин гэсэн эдсийн нэгэн цэгт хүрсэн. Ховчлийн онлоор шувуу сарсан багваха зэрэг зарим төрлийн амьтэд амьд үлдэхин тулд үнтэй төстөгөр дасан зогтсон байдаг. Эмэл ухраас тогтун байх гэдэг энэ санаа нь шин ууйн үлбгэр дими яра. Эсвэл лам ховрог ухаант мэрэгдэл хамаатай зүйл биш. Эрстлийн сан удирдахч, супер боолд тоглогч шин салбарт судалгаа шинжилгээ хийж байгаа. Үр хөөхтөө өсгөхөд бид бүгдэд нэн чухал шаардлагатай зүйл. Энэ бол бүх хүнд зориулсан гэгээрл хийгээд мандалтайл, сүр жавхлан ба аз жаргал, хүчин зүтгэл төдийгүй бусдыг татгах чадварыг бий болгох арга зам юм. Тогтон байх нь харвачийн сумыг онилж өгтөг зүйл. Шин санаа төрөн гарах газар. Харх өнцгийг хурцлж холбоо харилцаг тэлэн Нэгэн ирдж буй бомбогны хурдыг сааруулж эргүүлэн цохих боломж өгөн. Альсын харааг тэлж, багширсан олны уур хилэнг тойрон гарахд тусалж, талархал бижирлийн орон зай үлдэнэ. Тогтон байх нь бидэнд цогцролтгүй зүтгэх, амжилтанд хүрэх боломж олгоно. Энэ бол суудны сарвууханыг тайлах түлхур бөгөөд эгэлжирийн бидэнд түүнийг олгох боломж билээ. Тэрл түлхүүр хаана байгааг энэ ном бидэнд зааж өгөн. Та тогтон байх чадварыг эзэмшээ цогсохгүй. Гэрэл гэгэ юунаас ч илүү хэрэгтэй хорвоо ертөнцийд тогтон чанарыг нар мэд. Од мэдэд сазруулан гээгүүлэх дуудлагыг энэ ном амсна. Бүхний төлхүүр. Америкийн иргэний дайны ихэнх үеэр хэрхэн ялах, хенээр үрдтүүлх тухай 100 зүүн өөр төлөвлөгөө гарч байлаа. Тололтой болгоны талаараа генерал Брэйс шөөмжлөл аюултгал дүрлэцэн байв. Эн хүш Luman, шүүр, та, энэ хүш өмчлөлт сандралүмэн айдс төгшүр хэт ихсэн эйго хийгээд бардамналч байсан агаад этгэл найдвар харин өчүүхэн байв. Сэтгэл төгшөөсөн энэ үед Абрахам Линкольн цагаан ордондох өрөөндөө генералууд улс төрчдөд хандан үг хэлсэн нэгэн гайхалтай мөч тохиож. Рэйчмонд Нью Орлеант тэр гуйтэ том хот. Магдгүй бүр Вашингтонд ч цус хазгаруулсан нүсэр тулаан хийжил байж даанд ялна гэж тэр үед олон хүн бодож байв. Конгрессийн номын сангаас зөөлж авсан номоодаа шимтэн судалж, өөртөө зэрэг армийн стратеги заасан Ленколон том ширээн дээр газрын зураг дийлгэд өмнөдийн гүнд байрлах жижиг хот болох Миссисипигийн Виксбург руу заалаа. Тэрнээс Миссисипи голын цохон өндрлэгт байрлах босогчтын хүчрэх зэргүүдээр хамгаалагдсан стратегийн чухал аж холбогдлотой хот юм. Тэр хотоос чухал гейдэх усан замуудыг удирдна. Үгээр зогсохгүй өөр хэд хэдэн судаглан боловд ажилтдаг өмнөдийн өсөр том тарайлангийн талбай болон холбоотны армийн хангамжид авдаг төмөр замын уулзвар энэ хотод бий. Линкольн Алваг гүнзгий судалж хамгийн инженеэр тайлбарлаж чадах хүний хувьаараа цуглсан олонд хандан бат тэтгэлтэйгээр Вексбүрг бол гол төлхүр хилэ. Энэ төлхүр бидний халаасанд орхооснаа ши тань тусахгүй гэж тэр байр хэлэв. Линкольнний төмөн цүв болж таарлаа. Энэ дайнд ялд байгуулахын тулд олон жилийн хугацаа зарцуулж, асар уужуу сэтгэл гарган төсвөр төвчээр зан үүл хэрэгтэй үнэнчээр зүтгэснээр мэдээж. Гэвч тэрхүү өрөөндө танилцуулсан стратегил яллтанд хүргэж, Америкийд боолчлог урд үгү болгож чадсан билээ. Линкольнний завраа Уиллс Грант 1863 онд Вексбургийг бүслэн авч, хотыг ижилснээр өмнөдөйг 2 хуваав. Тэр чухал усан замын удирдлагыг гартаа оруулсан тулда Гетсбергээс Шермани марш далагаас Лигиг буулгах гээд эргэний таны чухал яллуудад хүрч чадсан юм. Яарч төвдөлгүй сатарч самуурлгуугээр мэдрэмжээр бүхнийг эргцүүлэн тунгаасан Линкольнний зөвлөхөд дайснууд нь хүртэл харж чадаагүй олж харан түүнийхэн төлөө бат цаг өгсчээ. Тэр бүх төлөвлөгөөний цаадах үс сансан сэтгэл тэнглэл мунх хөглөл дундаас ял алтын үүдийг нээх түлхүүр түнд байсан учраас тэр. Бид ч амдиралтай өв болон асуудалтай тулгардаг. Өөр хоорондоо зөрчилдсөн үүрэг хариуцлага, ихтгэл өнөмшил биднийг тоймгүй олон, олон зүг рүү чангана. Хувийн амдирал ажлын талбартаа хийж бүтээхийг хүссэн бүхэнд сад барта өсдөнд дайсан хөндлөсдөг. Хүм бүрийн датраа саймус сэтэл үсэл ирмэлцэл хийгээд баримтлагддаг зарчим хэн байж чадах уу нүндээ хүрэхэд бэрх хизүүгийн иргэний хэрчхи дайн орнож байдгаа гэж баг Мартин Лютер Кинг өгүүлсэн. Эдгар Тулаанд энэ дайнд гол мөрөн төмөр замын уулзуур болсон тогтун байхаас маш их зүйл шалтгаалх юм. Энэ бол бүх нийтлөх хөр. Саруул ухаанаар бодож сэтгэх, шатрын хүлгийг бүтнээр нь харах, зөв шийдвэр гаргах Сэтгэл хөдлөл хянах, зорилгоо зөв тодорхойлох, хэцүү нөхцөл байдлыг зохицуулах, харилцаагаа тордох, сайн зуршилтай болох, үр бүтээлтэй байх, нэг бэлдраар тэргуулэх, сэтгэл хангалуун байх, энэтхэ өр баяр баясгальтай мөчийг хадгалах. Тогтун байдал бол эгэл бүх зүйлийг төлөх хөр. Илүү сайн эцэг их, илүү сайн уран бүтээлч, илүү сайн хөнгө оролуулагч, илүү сайн тамирчин, илүү сайн эрдэмтэн, илүү сайн хүн байхын түлхүүр. Энэ амьдралда хийж чадах бүхэл зүйлийн үүдиг нэх түлхүүр юм. Тогтун байдал таных байж болно. Анхаарлаа чинээнтэн тултал төвлөрөхүй гинэд нэгэн санаа төрж, онгодн орсон хэн бүхэн тогтун байдлыг мэднэ. Аливаа зүйлд хамаг чадлаараа зүтгэсэн, ажиллаад дуусгаад бахархах сэтгэл төрсэн, буе бүхний шавхснаа мэдрэх гэдэг тогтон байдал үлээ. Олны өмнө гарч ганц хормын үзүүлбөрт бүхэл мэдлэг чадвараа шавхах бол тогтон байдал. Итвэхтэй хөдөлгөөний шаардлагатай зүйл. Нэгэн онцгой мэрэгэн ухаантай хүнтэй уулзсан хэдэн сар шанглагсан асуудлыг тань хоёрхан хормын дотор шийдхийг нүдээр үзэх нь тогтон байдал. Цаас бодрых шөнө анир чимээгүй гудамжаар ганцаараа алхангаа цасан дээр гэрэл зөөлн тусхыг ажинь амьд яваада сэтгэл уйгшин тулаацахч тогтун байх вэ юм өмнөө дэлгсэн хоосон цаас руу ширтэд ханаас ирээ дугайн мэдхггүйч уран яра өгс ундран гарахыг ажих цасан цагаан эрсэн дээр зогсоод да, далай эсвэл алсын бараа ширтэн өрийгөө нэгэн том зүйл нэгэн хэсэг гэдгээ мэдрэх Харттай хүнтэйгээ ажинтудчин үчиг өнгрөөх. Өрөөл нэгэнд тос үргэсэндэ сэтгэл ханах. Бодлолт автан ганцаар сууж, эргцүүлэн бодхон эд хавыг анхууда мэдрэх, тогтсон байдал. Мэдээж бидний ярьж буй зүйлд үгээр илэрхийлч боломгүй чанар бай. Яруу найрагч Райнер Мария Рильке тогтсон байдлыг элдв шалдв багцаа тоон бүхэн алд товрч, бүрэн төгс гүцэд төглдрийг цогцлох химэн тайлбарласан. Заусе нэгэн удаа хедигэр Давид хүрхийг хэлж буйч чухамдаа хоосон зүлийн тухай яриа юм а гэж Зэнг ханасож болохыг асуусан шавтай өгсөн багшийн хариултыг зэлдвэс Үхэр мордсон атал үхрэ хайхтай атал буюу өмнө нь та тогттон байдлыг амсаж сэтгэл зүрхэндээ метрсэн харин одоо илүү тогттон байхыг хүсэж байна илүү ихийг хүсэж байна өс тэтмийн хэдийн байгаа тогтун чанарыг нээж түүнийг хэрхэн ажиллахыг харуулхад энэ номын гол зорилго оршин төрсэн цагааса мэдэрсэнч орчин үеийн цаг завгүй амьдралын буулгад гандаж өгөрсөн тэр хүчийг өөртөө хөгжүүлэх тухай энэ номд өгүүлнэ амьдран байгаа цаг үеийн тулгараад буй асуултад хариулах оролдлого нь энэ ном Ачин дөжин хорм муч хүүд хамгийн сайхан юм бол тийм олон цэцэн мэрэгэн ёс сурдхууданд хүмүүс шагшин магтдаг юм бол тогтун байдал ягд тийм ховхон тохиолд юм бэ. Хариулт нь гүйвэл бид байглаасаа тогтун чанартайч ча, түндэ хүрнэ гэдэг амаргүй. Тогтун байдал бидэнд юу өгүүлж байг санардхийн тулд чимээ тав нь сонсох юмстай. Дуудлагад нь хариулахын тулд төсвөр хадууч ил урд чадвар шаартагд. Хошин шогч гэр шинтлэн агсан алдар нэр эд баялаг эрүүл мэндийнхээ тэнцвэрийг олхоор хичээж байхдаа оюун санаагаа тогтун байлгана гэдэг нүср тол сахилга бат амьдрал дээр их хамгийн том үүрэг даалвар хэмээн өдрийн тэмдэглэлд өөртөө сануулм бичжээ. Дараах бүлгүүдэд амьдралын нүргээн үүрэг хариуцлагын тунд таны адил зүдэрч явсан ч тогтун чанарыг олж эзэмшиж чадсан яг тань шиг эрдчүүд бүсгүйчүүдийн төвх Арга барилыг хөөрнөн. Джон Фитцжеральд Кенэди, Фрэд Роджерс, Ане Франк, хатан хаан Викториагийн ололт дамжилт, сорилт туршилтын төвхийг та сонсох болно. Есүс, Тайгер Вудс, Сократ, Наполеон, хөгжимийн зохиолч Джон Кейдж, Садахарао, Розан Кеш, Дороти Ди, Будда, Леонардо Да Винчи, Марк Эврелийн тухай төвхүүдтэй танилцсан. Битэ яруу найраг роман философийн бичвэр. Шинжлэх ухааны судалгаа ашиглан бидний бодол санааг чиглүүлж, сэтгэл хөдлөл ухааныг бие махбодьо зөвхөн тосуулах стратегийг олохоор бүхий л үйл цаг үе бүхний өнгөцөх болно. Тэгвэл бид баг зүтгэж эхийг бүтээж чадна. Эхийг хийж бүтээх хэрэгцээ шаардлага нь багсна. Илүү дээрдгийн цацуу дөнгөрвэж чадна. Тактунд хөрхийн тулд бид 3 цаг хүрээг анхаарах хэрэгтэй. Энэ бол оюун санаа, бэйм аход, сэтгэл зүрэх боيو, тарих зүрэх, биеийн цаг хугацаанд үл захирагтхийн 3 юм. Цаг хүрээ бүрд бид тогтун байдлыг чөдрөлдөг сатарал зөвнөлгийг багсахыг зорьх болно. Горватай дотод эрдэнцтэйгэ дайтаха зоксооч, доторооч, гаднаач амар амгаланг үн удаан тогтоохыг зэрнэ. Үнийг хүсч буугаа үг нэг хүртэх хэрэгтэйгээ та мэднэ. Ийм учраас л та энэ хүн номыг сонсож байна. Тэгэхээр энэ дуудлагад хамтдаа хариулцгаая. Ирж хайж буй тогтун чанра олцгооё. Бат төвчсгэй.